За ер нь энэ танхимд сууж байгаа 45 төлөөлөгчд нийслэлийн иргэдийн уралд сууж байгаа 45 төлөөлөгч бол нийслэлээ сонгогдож нийслэлийн иргэдэд сонгогдож гарч ирэхдээ бүгд төр агаар орчны агаарын бохирлыг бууруулах төвчрлийг бууруулах гэсэн маш том хоёр асуудлыг бүгд тавьж нам болгоно нэг өмнөх хөтөлбөртөө тусгаж гарч ирсэн тавьсан. За 20 оноос өнөөдрийн хооронд бол одоо за агаарын бохирдлыг буурсныг бол миний хувьд бол буураагүй гэж үзэж байгаа. Ард түмч нэг шаргаж байгаа гэсэн. Ард түмд нэг шаргаж байгаа. За тэгэхээр саний танилцуулгатай холбогдуулаад агаар орчны бохирдол, агаарын бохирдол буурсан уу? Буурсан бол хэдүүгээр буурчаад байгаа юм бэ? Энийг яг тоо мэдээлэлтэй процентээр нь гаргаж өгөөч ээ. За танилцуулгаас ингээ харахаар бол за PM 10 хэдэн буурсан, зарим хэдэн өссөн барьсан гэж ингээл явж байна. За тэгээд агарын бохирдлыг бууруулах тал дээр ямар арга хэмжээ авсан барьсан гэх нөлөөлөлөг болсон гэдэг юм уу тал ярьж байна л дээ. Төрөвтэй юм аалга байна. Яг хэдэн хувиар өөрчлөлт орсон юм. Ард иргэдийн хувьд бол төдийлөн ялгагдаж мэдрэгдэхгүй байна. Энтэй үл 100% санал нэг байгаа. За нарийн мэрэгжлийн тэр нэр томьёогоор нь тайлбарыг нь өгчнөөц. Тэгэхээр Отгон Баатар төлөөлөгч агаарын бохирдол хэдээр буусан юм бэ гэж чинь. Тэгэхээр бид нар бохирдлыг буурж ийхс чинь гэдгийг мэдээж л шинжилгээ ухаанд үндэссэн бохирдуулагч бодсон нь юуийн тоон хэдийн гэдгийг бас хэмжилттэй л хэлэх ёстой. Мэдээж нүд нь харагдж байгаа утаа буурсан уу буураагүй юу гэдэг асуудал бол нүдний баримжаагаар бас харагдж байгаа хаа. Тэгэхээр мэдээж иргэдийн хувьд бол нүдэн баримжаагаар утаа дорвитой буурахгүй байна гэд ингэж байна. Яг бохирдуулагч бодсон хувьд бол түрүүний танилцуулгад дурдсанаар яг өмнөх үетэйгээ харьцуулахад бол том тоосонцор буюу PM 10 за хөхрийн хүчил маань бол буурсан нөгөөдөл нь баг зэрэг ингээ өссөн үзүүлэлтэй байгаа. Тэгэхээр бид нар энэ тоо судалгаагаар л барьж ярьж байгаа. Тэгэхээр энэний бас нөгөө яг яагаад ингээд бас дорвитой буурахгүй байна ээ? Янз бүрийн арга хэмжээ авч байна гэдэг асуудлыг хөндөж явах шиг байна. Тэгэхээр яалтчхууд түрүүний засаг даргаын хүндсэн бид нар нөгөө агаарын бохирдлын их үүсрүүд маань жил ирэх тусам өсөж ирсэн. Жишээлбэл бид нар агаар бохирдуулж их үүсвэрийн нөгөө нэгдсэн тоо бүртгэлийг жил болгоо явуулдаг. 22-оос 23 оны тоо бүртгэл дээр нийт тээврийн хэрэгсэл маань 650 мянга гэж гарсан байна. Тэгээд 650 мянган тээврийн хэрэгсэл маань ихэнх нь насжилт өндөр. Эндээс л нөгөө азотын давхар эсэл гэдэг орто бодис маань гарч байгаа агаар орчны бохирдол нөлөөлж байгаа. Тэгтэл энэ жил бид нар энэ тоо маань 700 мянга орчимд ингээ хүрсэн байж байгаа. Гэр хорооллч гэсэн мэдээж хүн амын өсөлт ихсэж байгаа. Одоо нийт одоо сая 700 мянга албан ёсны бүртгэлтэйгээр сая 700 мянга бүртгэлгүй бас оршин суугчд байгаа. Инхээр л нөгөө нэг бидний яндан нэмэгдэж байгаа, автомашин нэмэгдэж байгаа. За үүнийгээ дагаад дид бүтцүүд, сургууль цэцэрлэгийг халаа гэж уурын зуух нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ дээрс гарч байгаа утаа бол ялтчгүй агаарын бохирдол тус нөлөөлж байгаа. Тэгэхээр түрүүний засгийн засаг даргаын хэлснээр бид дэд хэмжээгээ ингээд одоо гаргачлаа. Үүнээс цааш арга хэмжээгээ аваад одоо бууруулах чиглэлээр илүү дорвитой үйл ажиллагаа явуулна гэж байгаа. Тэгээ энэ бас нөгөө түрүүний хэлсэн хэрэглээтэй маш их холбоотой. Яагаад утаа чинь буурахгүй байгаа юм төвшний хэрэглээ чи ийм байна гэх тэгэхээр нөгөө л дулаалгын асуудал байгаа. Та бүхэн бас нөгөө түрүүний танилцуулсан танилцуулгын 10 дугаар хуудсыг харах юм бол бид дулаалгатай байшин болвол 121 шуудаа түлш хэрглэж яхад дулаалгагүй байшин маань 228 шуудаа түлш хэрглэж байна. Юуруусо 50%. Тэгэхээр нөгөө бид нар иргэд маань өөрсдийнхөө өмч одоо гэр хороололд гэрээ барьж ийн байшингаа барьж ийн энэ дээр ямар нэгэн стандартгүй дулаалгагүй барихаар тэр хэмжээгээ дулаа алдагдтал байх хүүтэнд түлшээ түлнэ дулаах юм байх гэж тэгэхээр ингээд түлшний хэрэглээ маань нэмэгдээд байгаа гэсэн. Тэр энэ маань бас энэ утаа одоо юу гэдэг тий бохирдол маань дорвитой их огцон бос буур чадахгүй байгаагийн нэг үндэслэл нэг юмаа гэдгийг тайлбарчлах гэсэн.